За hi guys. За бяцхан бороо. За тэгэхээр бид хоёр өмнөх бичлэгээрээ памперсэн дээр нохоогоо хэрхэн шээлгэж баалгах талаарх зөвлөгөө 3 тип видеог оруулсан байгаа. За тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгээр бол бид хоёр нохоогоо хэрхэн сургах вэ? Одоо жишээ нь команд сургах, ядаж энгийн 3 командыг хэрхэн амархан аргаар сургах вэ талаарх видео бичлэгийг үзүүлэх гэж байна. За бидэнд хэрэг болох зүйл бол нохооны чи идэх дуртай амттай, хэрвээ нохоо чи 6 сар хүрсэн бол идэх дуртай амттанганд бэлдээд видеогоо үзээд хүлээж байгаарай. Харин нохоо чи 6 сар хүрээгүй, хараахан хүрээгүй байх юм бол хоолноос нь нэг ширхгээр нь урамшуулах маягаар өгнө. Тийм болохоор хоолыг нь амттантай хамтд нь бэлдээд ээж байгаарай. Ингээд бичлэгтийг андаагаарай. За тэгэхээр хамгийн амархан команд бол за нохоогоо одоо энэ үүр юм уу дивсгэр өөрийнх нь эзэмшлийн газарт дуудаж авчрах. За бороо хаус. Тэгэхээр команд сургахад гарны байрлал маш чухал. Гараараа нохоодоо ганцхан түлхүүр үгээр л сургах нь хамгийн амархан арга. За тэгэхээр гараа нохоогоо дуудаж авчираад хаус гэд яг энэ дээр нь тогтмол заагаад энэ дээрээ хурж ирээд ах юм бол за явжээ бороо. Тийшээ явжээ. Дуудаж авчираад бороо хаус. Яг ингээд хурж ирээд яг энэ амттангаар нь дуудаад авчирна гэсэн үг. За хамгийн эхний ээлжинд нохоо чинь бүр юу ч мэдэхгүй хүний өгч огт ойлгохгүй бас сартаа байх юм бол за яг энэ хоолыг нь үнэртүүлээд ингээд за нэшэр энэ дэр вау яг ингэж дуудана. За хамгийн гол нь 1-2 удаа давтаад нохоо маань ерөөсөө сурахгүй юм байна гэд орхиж болохгүй. За энэ бол маш уугахгүй, шантаршгүй, төвчээртэй үйлдэлүүдийн араас нь бий болдог тийм дадал зуршил. Бас 20 минут, за болоо 30 минут яг энийг уугахгүй ингэж давтаж байж нохоо чинь шинэ команд сурна гэсэн үг шүү. Хамгийн гол нь гарны хөдөлгөөн, түлхүүр үг маш чухал. За дараагийнх нь команд бол сууд сургах. Бороо хаус. За нохоогоо дуудаж авчираад юугаа амттангийн нөхгүй шүү заа юу. Эхлээд амттангийн зүгээр л ингэж гартаа ингэж барьж байгаад үнэртүүлээд за эхлээд суулгаж сурахын тулд бүхсийг нь доош нь за суу. Сайн байна. Ингээд нэг түлхүүр үг суу гэдэг түлхүүр үгээ. Эндээ одоо чихэнд нь дадал болгон тархинд нь хоногшуулна гэх юм уу. За томоотой суу, доошоо суу. Суу бороо суу. Тий. Ингээд суугаад ингээд суух болгонд нь маш жижиг амттангаас багыг өгөөд байгаарай заа юу. За суугаарай бороо. Суу. Сайн байна. За дахиад суугаарай бороо. Суугаарай. Сайн. Ингээд амттандаа өгдөг учраас эдгээр чи юу ч хамаагүй хийдэг. Тийм болохоор яг тэр хүсэл сонирхол дээр нь төрөөлөд ерөнхийдөө өглөө эрт давтуулвал маш урдан сурна гэсэн үг. За суу. Сайн байна. Хөвтөхгүй. За мэ. За яг энийг хийлгээд дараад нь бол ингэ заавалчгүй гараараа ингэж дарахгүйгээр амттангаа ингэж барихад л ер нь эн чинь нөгөө үйлдэлээ хийлгэж надад энийг өгдөг дөө гэд өөрөө хийдэг болчихно. Одоо манай нохоо бол яг тэгэж өөрөө хийдэг. Амттангаа идэхийн тулд өөрөө хийдэг болсон. За дараа миний нөгөөд байгаа амттан бол нохооны жигнэмиг нохоо маань ер нь гурлын идэх юмд амар дуртай юм шиг үлээ. За суу. Одоо суугаарай бороо. Доошоо суу. Ингээ үнэртүүлээд за суугаарай. Доошоо суу. За доошоо суу. Суу. Тий. Ингэж өөрөө суудаг болох нь нэ шүү. За хоёр дахь команд маань энэ. За тэгэхээр ерөнхийдөө нохоогоо сургах хамгийн оновчтой үе бол 2 сартаагаас дээшээгээ жоохон үг мүг ингээд ойлгоод наануу цаануу түлхүүр үгээр харилцдаг болоод чихэн онгоо өхний үг жоохон баг зэрэг ойлгодог болоод
эренгүүт нь 2 сартаагаас дээшээгээ ерөөхдөө командаа сургаж болно. Хамгийн энгийн одоо памперсын дээр шээд сурахад памперс гэж заагаад ахад шууд ирээд шээдэг ч юм уу тий. Тиймэрхүү командыг шууд зааж сургаж болно. За дараагийнх нь маш амархан хифт. Хифт гэдэг командаа мөн яг адил саяныхаа суу гэдэг командтай адилхан хийнэ гэсэн үг. Суу гэдгийг бүгсэн дээр нь дараа хифт гэдгийг энэ дээр нь дарна гэсэн үг. За хифт ингээд гараараа яг ингээд төхөр мэд заах хэвээр суу хифт гэд ингээд 2 удаа үргэлжлүүлээд ингээд сууд сурсан бол хифт гэдгийг энэ дээр нь зөөлөн дараа ингээд доошлуулаа хифтүүлээрээ. За тэгээд за дахиад эхлэе. За бос. За дээшээ бос бороо. Бос. За суу. За хифт гэдгийг ингээд ингээд нэг дэлгүүрүүгээр суу. Хифт гэдгээ өөрөө ялгадаг болчихно. Үгүй ээ нөө. За тэгээ хөвтөө байж хүлээ тэг ингээ өөрөө идэхийн тулд өөрөө хөвцдөг болчих нь гэсэн үг. Командаа хийдэг болчих нь гэсэн үг. Тэгэхээр команд сургах бол маш амархан, жоохон эзнээс нэг 30 минутын маш идэвхтэй хүчин чармаалал шаардна гэсэн үг ээ. За хамгийн гол нь амттан иддэг бол 6 сараас дээшээгээл бол амттангийн өвч эхлэх хэрэгтэй. 6 сараас доошоогоо бол хоолыг нэг ширхгээр нь өгнө гэсэн үг. За ерөнхийдөө бол нохооны хамгийн энгийн 3 команд бол энэ байна. За дуудаж авчирч хаус одоо гэрлүүн дуудаж авчрах. За нөгөөх нь суух, тэгээд хөвтөх. За хамгийн нэмэлт хөөрхөн командууд гэх юм бол мэдээч маш олон байгаа. Тэгэхээр яг та бүхэн маань команд сургах яг энэ техникээс нэг сургах юм бол дараа чинь команд бол маш амархан гэсэн үг. Одоо ингээд ингээ хоншоороо хийдэг болохын тулд гараа ингэж байгаа урд нь энэ амттангаа тавиад яг ингээл 2-3 удаа 4-5 удаа тавтуулчих юм бол тэгээл эн чинь юусэн гараа ингээд хаанаас ч хамаагүй гүйж ирээл ийшээгээ хоншоороо хийдэг болох жишээ нэ. Яг энэ урамшуулга системээр команд зааж өгөх юм бол нохоож нь маш хурдан суурна нэгдүгээр. За хоёрдугаарт эзнээс маш их хичээл зүтгэл төвчээр шаардах учраас та бүхэн маань баг зэрэг төвчээртэй хин шиг нохоогоо загнаж зодохгүйгээр өглөө яг өвлийн илгэн дээр нь өлөн дээр нь нэг хоол мол идээгүй цатгалан биш байхад нь команда амттангаар нь юм уу хоолоор нь заагаад сурчих бол маш амархан болно. За яг энэ системээр тэгээд бусад өөр командуудыг сургаж болно. Тэгээд нохооч ер нь 6 сараас дээшээгээ бол үг ойлгоод юмыг ер нь амархан сурах талтаа орсон байдаг гэсэн үг. Тэгэхээр ер нь 6 сараас хоошоо командаа зааж сургавал бас амархан сурна шүү. Тэгэхээр бид хоёрын зөвлөгөө бичлэгүүдтэй хамт байдаг та бүхэндээ баярлалаа. За хэрвээ бид хоёрын бичлэг таалагдах юм бол лайк дараад Бяцхан Бороогийн YouTube channel-д subscribe дараарай. Дараагийнхаа гой видео бичлэгүүд болон зөвлөгөө типүүдээрээ уулзцай. Түр баяртай. Баяртай гэрэ бороо. Баяртай. Баярлаа гэж. Баярлаа. За бороо house бороо. House. Тийм. За баяртай.